Цэг хөтөлбөрийн зах зээл дээр ажиллах хүчин зүйлээр хөсөлт хомсдож байгаа. Төвний гол шалтгааныг үйлдвэрчний өвлийн байгууллагаас цалин урамшуул болоод мөнгө төлбөрийн үнэлэмж бага байхад тайлбарлаж байна. Тиймээс хөтөлбөрийн хөсөлтийн доод хэмжээ болон дундаж цалин өсөх шаардлагатай гэж үзсэн байна. За өнгөрсөн жилээр сэргэлэн өргөн хөдөлгөөний бараагт үнийн өсөлт өрхийн зардлыг нэмэгдүүлэх шалтгаан болж байна. За нөгөө талдаа цалин орлогын хэмжээ дарамттай нэмэгдэхгүй байгаа нь ажил хөдөлмөр ихэлж байгаа ч ядуу амьдрах нөхцөл бүрдүүлж байгааг үйлдвэрлэлийн өвлийн байгууллагын байгууллагууд хэллээ. Одоо хязгааргүй үнийн өргөлийг одоо цалин маань гүйцэтгэсэн. Өөрөөр хэлбэл хүмүүсийн амжиргааны амжиргааны төлөө авч ядуу тэтгэмжээ одоо бодит байдал болгох үнэ гүйцээ. Энтэй холбоотой юу үйлчлэлийн үүднээс тавьж байгаа гол шаардлагын цалин үнийг мэдүүлсэн. За тэгээд энэтхэгийн үйлдэл яаж нэг бол одоо орондоо яа бүх салбар ажиллахгүй байх. Өнөөдөр нэг суманд гэж хэлэх нэг 20 үнэтэй ажиллах одоо тамгын газар гэдэг хэлбэл 20 үнэтэй ажиллая гэж ажиллая. 10 үнэтэй байх жишээтэй. За бусдын яасан гэхэлээр уул уурхай гэдэг юм уу аль эсвэл удаас гарч малаа малгалаа малгах хэмжээнд орсон. Эсвэл бүр гадагшаа гараад тослонгос болсон байх жишээтэй. За төр зөвхөн уулгаас одоо орон нутгийн хотын төвлөрлийг багасгах талаар одоо дөрөлт арга хэмжээ хийхээр одоо орон нутгийн иргэдийг одоо олноор байршуулах одоо бодлого явагдаад байна. Тэгхийн тулд одоо тэнд хөрөнгө оруулалтыг нэмэх шаардлагатай. За тайлан төвлөрт тэтгэмжийг нэмэгдүүлэх асуудыг тавьхаар төсвийн бүр төсөө мөн гэдэг. За харин дундаж цалингаа хамгийн багадаа 2-5 мөнгөдөнгөө бол үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчид болон төрийн байгууллагууд ажиллах ажиллах болж байгааг Монголын үйлдвэрчний өвлийн албанаас санал байна. Энэ цалин хөлсний асуудал төр ямар маргаанд боломж байхгүй. Гэтэл одоо нийгэмд одоо энэ харж байгаа, илэрч байгаа, хэлж байгаа. Засгийн газар хаар хэмжээний хаар хэмжээ авч байна. Энэ ч одоо инхээсээ арга байхгүй. Бидний бол Монголын үйлдвэрчний албан бол энэ авлигын эсрэг хэмжээл. За энэ зүйл төр бид хүмүүс бүрэн дэмжиж байгаа. Бүр шаардаж, шаардсанч ажиллая гэдэг зарчлууд бол хүмүүс эхнээсээ бас бүх шатны одоо нэгэн хэл ахлын судлал. Эхлээд бол ажилчдын бодит боломж болоо хийж. За хувийн хэвшлийн томоохон компаниуд ажилчдаа хөвсөөд ноод ашиг өгөх зэргээр компанийхаа салшгүй хэсэг гэж үздэг болсон. За энэ хандлагыг төлөвшүүлэхэд үйлдвэрчний өвлийн байгууллагаас дамжиж ажиллахаа хэрэгтэй.